Нийслэлийн эрдийн төлөөлөгчдийн хурал гэж хөл толгой нь мэддэхгүй хэдийн эргүү нөхдүүд сууж байна. Тэр дундаа зарим төлөөлөгчд нь юун дээрээ сууж байгаагаа ч мэдэхгүй байна. Зүгээр энэ танхимд ус төржих гэж орж ирсэн нөхдүүд 3 бүр 4 хэсэг талцаад хэрэлдээ сууж байна. Уг нь нийслэлчүүд тэднийг ажил хий Улаанбаатар хотыг ад жаргалтай болгоох гэж суулгасан болохоос хин нэгэн дарга өмгөөлөд ус төржүүлэх гэж хэлээгүй. Өөрөөр хэлбэл 60 тэрбумын сандуутангууд энэ танхимд суугаад хурал хийлгэхгүй элдвийн хэрэгтэй хэрэггүй юм хамт шимж яриа цаг үрээд байна. За тэр дунд нийслэлийн эрдийн хурлын төлөөлөгч Бацаахан гихч нь бүр улаан цайндаа гараад 60 тэрбумын сандуг өмөөрөө сууж байна. За тэгсэн хэрнээ аль хэдийн ажлаа хүлээгээд өгчихсөн хүнийг дахиж оруулж ирэх гээд байгаа юм уу? Одоогийн дарга амар сайхныг шүүхэд өгчихсэн явж байна. Уг нь бол анх амар сайхныг олонхын санд авахд өөрөө танилцуулаад тамгаа өг хэмээн хэлж байсан хүм. Тэгсэн хэрнээ дараа нь болохоор одоогийн дарга амар сайхан хууль бусаар дарга болсон гээд заргалдаа шүүхтэд явна. Энэ мэт орон гарan хоёр үзүүртэй үйлдэл гаргаж байгаа нийслэлийн эрдийн төлөөлөгчдийн хурлын Бацаахан та нийслэл хотын өмнө тулгамдж байгаа олон асуудлыг яриад суумаар санагдах юм а. Одоо түүний хоёр өөр шийдвэрийг харуулъя. За би та бүхэндээ шууд тогтоолын төсөл танилцуулчихъя. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тогтоол 2017 оны 10 сарын 9-ний өдөр 0-8 тоо тогтоол. Улаанбаатар хот. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргаыг сонгох тухай. Монгол Улсын засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хуулийн 18 дугаар зүйлийн 18-ийн 1-ийн Б 25 дугаар зүйлийн 25-ийн 1 дэх хэсэг. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 9-р хуралдааны тоолгын комиссийн 3-р тогтоолыг тус үндэслэн нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас тогтоох нь. Тогтоолын төслийг батлая гэсэн томьёолоор санал хураалт явуулъя. Сайн буян овогтой амар сайхныг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар сонгосугаа. Өнөөдрөөс нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дараагаар сайн буян овогтой амар сайхан томилогдож байна. Амар сайхан там хүлээлгэж дарга та. Хувь одоо хүний хувьд бол хувь Бацаахан гэдэг хүний хувьд бол миний хувьд бол анханасаа энэ нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын даргын томилгоо бол хууль болсон л гэж үзэж байгаа. Яагаад тэгэхээр би бол 11 сарын 2017 оны 11 сарын 10-нд байр сууриа илэрхийлжсэн. Дахин санал хураалт явуулах бол хуулийн үндэслэл байхгүй. Хоёр хүний хувьд бол нэг санал хураалт яваад олонхын санал аваагүй тохиолдолд дахин санал хураалт явах хуулийн үндэслэл байхгүй гэдэг байр суурийг илэрхийлжсэн. За тэр ч утгаараа хэсэг төлөөлөгч нар бол одоо бидний хэсэг төлөөлөгч нар бол энийг бол одоо хууль зөрчсөн хэсэг талаар бол одоо нэхэмжлэлийг захиргааны иргэн шүүхэд гаргасан байгаа. За ингээд өөрөөр хэлбэл Бацаахан өөрийн гаргасан шийдвэрээ өөрөө эсэргүүцэж байгаа ойлгомжгүй тэнэгдүү асуудал энд харагдаад байгаа юм. Хамгийн гол нь Бацаахныг уцаг хүүхэлдээ болгоод байгаа нэг хүн бол 60 тэрбумын сандуу юм. Тэрээр өнөөдөр төрийн албыг наймаалцсан гэдгээр ажиллаа өгсөн. Гэхдээ хуулийн байгууллагаас түүнд хариуцлага тооцоод гүйгүүлсэн юм алга. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын танхимд суухгүй хэрнээ Бацаахан гэх мэт уцсан хүүхэлдээнүүдийг удирдаад бусдын өмнөөс төрхраа сууж байна. Уг нь сандуу нийслэлийн эрдийн төлөөлөгчдийн хурлын даргын албан тушаалаа өөрийн хүсэлтээр өгсөн гэх боловч шүүхийн байгууллагын шийдвэрээр дамжуулан дахин нийслэлийн эрдийн төлөөлөгчдийн дарга болохоор санаархаж өөрийн гар хүл болсон төлөөлөгчдөр дамжуулан нийслэлийн эрдийн төлөөлөгчдийн хурлын одоогийн даргыг шүүхэд өгсөн. Захиргааны хэргийн шатчатын шүүх тус хэргийг хянан үзээд нэр бүхий төлөөлөгчдийн гаргасан нэхэмжлэл нь хууль зүйн үндэслэлгүй болохыг дурдж хэргийг хэрэгсэхгүй болгоцсон байна. Нэхэмжлэлийг нь хүлээж авахаас татгалзсан байна. Ийхүү сандуу өөрөө ажиллаа нөгсөн нэртэй боловч албан тушаалтаа иргэн очих гэсэн санаархал нь шүүхийн хаалга мөргөн нуран унаж байна. За одоо нэгэн шүүхийн шийдвэр гаргачихсан тул нийслэлийн эрдийн төлөөлөгчдийн хурлын ажлыг хийлгэж элдийн ховжийг хөөцөлдөхөө болмоор байна. Ялангуяа 60 тэрбумын гар хүл болгосод урдах ажиллаа хийж ус төрчихгүй байхыг сануулъя. Майцдаг мэдээллээ.